četrný šus. Хөтвөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дүн өвлийн хөтөнд автобус хүлээж дагжин чичирс зогсох тийм ч амар биш. За гэсэн ч нийтийн тээврийн маршрутын шинжилэлтэй холбоотой зарим чиглэл ачааллаа дийлхэ байж хүн биш махачж байгаа юм шиг явдаг болсон талаар иргэд ихээхэн шүүмжлэлтэй хандгуулсан. Жишээ нь хамгийн ачаалльтай багшийн дэдийн автобусны буудал дээр автобусандаа багтахгүй хүлээж зогсох иргэд олон байна. За нийслэлийн төвийн автобусны буудлуудаас хамгийн ачаалльтай ихтэй байдаг нь Багшийн дэдийн автобусны буудал. За гэсэн ч энд автобуснууд ирдэг, ирсэн ч хүн дүүрэн багтах зайгүй бас маш удаан хүлээгдэж ирдгийг одоо зорчигчд хэлж байгаамаа. Хамгийн дотол нь 15 минут, хамгийн дээд нь 30-40 минут хүртэл хүлээгдэх үеч байдаг гинэ. Нийтийн тээвэр шинэ маршрутаар үйлчилж эхлээд баггүй хугацаа өнгөрч байна. За ер нь нийтийн тээврийн шинжилгээ хүрээнд үйлчилгээ цахим хэлбэрчилжснээр кондуктор болон үйлчлүүлэгчдийн хооронд үүсдэг зөрчил байхгүй болсон. Нөгөө талаараа иргэд бэлэн мөнгөөр бус захим картаар үйлчлүүлдэг болсон гэд давуу тал ихтэй. За гэвч иргэдийн зүгээс бас баггүй шүүмжлэлийг дагуулад байгаа юм а. За жишээлбэл нийтийн тээврийн үйлчилгээ сайжирсан гэж байгаач автобуснууд цагтаа ирэхгүй нэг буудал дээр 30-40 минут зогсож байгаад бухимдаж байна. Идрисийн жавар ирж байгаа үйд автобус хүлээж зогсох хэцүү байна гэж иргэд хэлж байна. Автобусны дэг богино эргэлтэнд орулж захин хэлбэрч шилтсэн гэд олон давуу талууд нийтийн тээвэр үйлчилгээнд байгаач үүнийгээ дагаад энэ мэт сөрөг үр дагаврууд гарсаар байгаа юм а. За жишээлхэд толгой, за жишээл 5 шар толгой чиглэлийн автобуснууд ирдэгч хүн нь дүүрчихсэн багтах зайг байдаг байна. За иймээс дараагийн автобусыг хүлээхээс өөр аргагүй. Дараагийн автобус ирэхэд мөн л хүн нь дүүрчихсэн энэ мэтчлэн хүлээж зогссоор автобусны буудал дээр цаг гарын зогсох үе байдгийг ч иргэд хэлж байгаа юм а. Ерөн хүн ихтэй яг ажил тарж байгаа үед л аюу ихтэй байдаг шүү дээ. Автобус хүлээгээл 30-40 минут суугаад оо хүлээгээ сууж чадахгүй байх гэсэн юм. Байга. Байдгийн. Энэ ачаал өөр хэдэн минут хүлээж байгаа. Энэ нэг 20-30 минут хүлээн шүү. Энэ автобусны юм шинжил гараад энэ автобусны тоон цөөрсөн юм шиг. Тэгээ хүмүүс бүр төвөг болж ачаал нэмээд байгаа юм шиг. Энэ бол тий. Одоо өнгөрсөн одоо 3-4 жилдээ харьцуулахад бол шууд ороод ингээд явдаг байсан бол тийм юм одоо байхгүй болсон шүү. Яг энэ хотын төвөөс бол яг баруун чиг рүү явдаг автобусны тооцоон голцоо хороод л юм уу хойшоо явдаг автобуснууд л юм. Тэгм болго дандаа 5 шар юм уу тийшээ автобуснуудын тоог нэмэх хэрэгтэй л энэ да санал явуулт. Архивын ерөнхий газар шин цогцлбарт орж үндэсний төв архивыг нүүлгэхтэй холбогдуулан иргэд байгуулахад үзүүлэх үйлчилгээ болон давлгааг 12-р сарын 1-ний өдрөөс ирэх оны 2-р сарын 29-ний хүртэл төр зогсоох оролцсон байна. Архивын ерөнхий газрын шин цогцлбор барилга ашиглалтанд орж үндэсний төв архивыг нүүлгэн шилжүүлэх ажлыг зохион байгуулалттай холбогдуулан архивын ерөнхий газраас иргэд байгуулахад үзүүлэх мэрэгжил, арга зүйн зөвлөгөө сургалт болон үндэсний төв архивын лавлгаа мэдээллийн үйлчлэгийг 2015 оны 12-р сарын 1-ний өдрөөс 2016 оны 2-р сарын 29-ний өдрийг дуустал хугацаагаар төр зогсоохоор шийдвэрлсэн байна. За нүүлгэн шилжүүлэлттэй холбоотойгоор архивын ерөнхий газраас яам агентлаг, хууль хяналтын байгууллагууд болон хамтран ажиллагч 60 гаруй байгууллагад архивын үйл ажиллагааг төр зогсоох тухай албан бичиг хургуулсан байна. Үндэсний төв архив бас мэдээж төрийн болон төрийн бус байгууллагуудаа иргэдтэй мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөн, сургалт явуулна. Дээрээс нь хамгийн гол нь иргэдэд лавлагаа үйлчлэгээ үзүүлдэг нь болохоор 1924 оноос хойш Монгол улсад явагдсан албан ёсны хүн амын тооллогууд, амуу 24 оноос өмнөх Богдан цэцгийн үед явагдсан болон тэрнээс өмнөх одоо гэдгийн тухайн хошуу аймагуудад явагдсан хүмүүсийн тоолохтой холбоотой иргэд ургийн бичгээ сэргээх, худам судраа тогтоолгох тий тэрнтэй холбоотой лавлгаа мэдээлэл. Үндэсний архивын сан өмрөгт 1674 оноос хойших Монгол улсын түүхэнд холбогдох баримт бичиг соёлын нандин хатгалагдаж байгаа бөгөөд эдгээрийг архивын 3 баримт хатгалж байгаа юм а. За одоогийн байрлаж байгаа архивын ерөнхий газрын байр буюу 1-р байр нь 1997 онд үндэсний төв архив буюу 2-р байр нь 1957 онд кино гэрэл зураг дуу авааны баримтын архивын байр буюу 3-р байр нь 1975 онд ашиглалтанд орж байсан юм а. Амун түүхийн баримтаас гадна кино гэрэл зураг дуу авины баримтын архив гэж байдаг, зураг төслийн баримтын архив гэж байдаг. Мөн улс төрийн нам олон нийтийн байгууллагын архив гэж байгаа. Тэгэхээр яг энэ өөр өөрсдийн архивууд маань үндэсний төв архивын архивууд маань өөр өөрсдийнхэн дээр онцлогд хамаардаг төр баримтуудыг хадгалж байгаа. Ер нь бол тоон утгаар нь хэлэх юм бол нийтдээ нэг сая
3-400 орчим нэгж баримт хадгалагдчихдаг цаасан зүртэй баримт нь шүү дээ. Цаасан зөвхөн цаасан зүртэй баримт нь. За архивын байрнууд хуучирсан учраас хаамул дүргийн 10 дугаар хороо буюу буян тухай хоёр хороолын баруун талд барьлах архивын шин зохицуулбар байр ашиглалтанд оруулахар болсон юм а. За тиймээс архивын бичүүгэрэмтүүдийг шин байрлуу зөөх ажлыг эхлүүлэх хэрэгтэй байгаа юм. За өөрөөр хэлбэл архивын баримтыг тусгаалan багцлж тэрвэрлэх буюу 16700 хэрцэг 35500 архивын баримтыг нүүлгэх юм байна. Машин хүмүүсийн хэрэглээ болсон шигээ нийгэм байгаль экологи сөрөг асуудлыг дагуулж эхэлжээ. Энэ зах зээлд хэдэн зуун сая амрикт доллар эргэлдэж байгаа шиг түүнийг дагсан хор хөнөөлөлт ч нэмэгцээр байгаа юм а. Учир нь манайд хор тутаа их хайдаг он удаан жил ашигласан машинууд ихээр импортлогдож жил ирэх бүр тон нэмэгцээр байна. Жилдээ хэдэн зуун сая машин үйлдвэрлэж автомашиныхаа үйлдвэрээ дэлхийд хэргүүлж байгаа Япон улсын хувьд хөгшин машинууд нь асуудал дагуулах болоод утаж байна. Үйлдвэрлэгч орнууд ашиглалтын хугацаа дууссан олон зуун сая машиныхаа асуудлыг шийтгэхэд чамгүй хөрөнгө мөнгө зарцуулдаг учраас хин нэгэнд хямдхан өг ашигтай байдаг гинэ. Тиймээс хөгжил модон орнуудад хямдхан өгөх нь ашигтай. За харин үүний нэг нь Монгол болж байна. Энэ оны эхний 11 сарын байдлаар л хэд импортоор 31,000 гаруй суудлын автомашин орж иржээ. Одоо сүүлийн мэдээгээр бол 31,500 орчим ширхэг суудлын автомашин орж ирсэн байна. А суудлын автомашины дийлэнх хувь нь бол Японоос орж ирж байгаа. А 6 орчим хувь нь одоо Солонгосын автомашинууд байгаа. А бусад орноос бол энэ үзүүлэх тоо бол бага хэмжээтэй байгаа. Татварын хуулиар зохицуулагдаж явж байгаа. Онцгой албарын татварын хуулиар бол одоо үйлдвэрсэн он, хөдөлгүүрийн багтаамж зэрэгс хамаарна. А хос тижэлт гээд автомашинууд байгаа одоо энэ Прус төр эдгээр бол онцгой албан татвар төлөхгүй шууд гайлын татвар нэмэгдсэн татвар төлж орж ирж байгаа. Эдгээр машины 5.6%-ийг Солонгос, 92%-ийг Япон автомашин эзэлж байна. Энэ дунд шинэ машин байдаг ч дийлийнхэн тухайн орондоо хэдэн мянган километр явчихсан илгээнээс гарсан хөгшин тэрэгнүүд байдаг гинэ. Нэг үгээр хэлбэл өндөр хөгжилтэй орнуудын бодлогын золиос нь Монгол улс болоод байна. Үнийн зөрүү байлгүй хада явж исэн машин ч бас тэгэл үнийн зөрүү байж л хараа л да. Шинэ машин бол шинэ л юм чи зөрүүтэй л байдаг байна. Харин тий одоо тэгээ яг хада хүмүүсдэл болцоогоор л хүн чинь тэгэл Арсын хочин машид өөр янзлаас сэлүгийн сулж тавиал унахаас зөвхөн өөр өөр хавалцагаар болдог байх гэж байна. Мэдээж хэрэг орж ирсэн машинууд тэнд явж ирсэн машинууд ерөнхийдөө орж ирдэг. Энэ маань яагаад тэгж ийнэ гэвэл ерөнхийдөө бидний худалдаа авах чадвар эдийн засгийн орлоготой маань холбоотой шүү дээ. Иргэдийн маань ажил хөдөлмөр түүнийг төлөх төлбөрийн чадвартай холбоотой. Хэрэгцээ машин унах бол хэрэгцээ бол сүлээд хүм бүрд ер нь бол аюул их байгаа. Тэгтээ ер нь бол машин чин худалдаж авлаа гэж шинэ машин худалдаж авах боломж байгаа хүмүүс нь бол шинэ машин авч байгаа. Тэр нь гэхдээ нэлээд дээд түвшний орлого өндөртэй иргэд бол авч л байгаа. Аа түүнээс доошо дунд буюу дундаас доошо орлоготой хүмүүс бол явж байгаа машин авахаас өөр аргагүй байдлаар хөрж штэ. Тэрийг ямар ч арга байхгүй. Тэр бол зүгээр бодтой өдөг л хэрэгцээ гэж бодож нийгэмд өдөг хэрэгцээ. Дээрэс нь хуучин дугуй сэлбэг хэрэглүүдэд нэмчихвэл муухайгаар хэлбэл Монгол орн хуучин төмрийнсэг цуглуулагч болж үлдэж байна. За энэ нь иргэдийн эрүүл мэнд цаашлаад байгаль орчинд ч сөргөөр нөлөөлсөр байна. Сүхбаатар дүүргийн 4-р хорооны нутаг дэвсгэр буюу 1-р 40 мянгатын ажар 1 62-р байрны дулааны шугам гимцнээс болж дулаан алдаж өвлийн хүүтэнд оршин суугчид хүнд нөхцөлд амьдарч байна. Дулааны шугамаас гарах уур хүүтэнд хөлдөж 69-р байрны орц бүхэлдээ хөлдөж хаалган хүртэл онгойхоо болсон байна. Оршин суугчдээ хэлж байгаагаар энэ зөвхөн нэг жилийнч биш 3 жилийн өмнөөс яригдсан асуудал гэж байна. Хуучны байр хуучирсан шугам сүлжээгээ боломжоор янзлуулж ирсэн ч өмнө жилээс эхлэн дулаан алдаж хотын төвд орон сууцанд амьдарч байгаа хэрнээ зөв хавчирч галлах хүсэлтэй байгаагаач сууц өмчлөгчдийн холбоонд хүртэл хэлсэн байна. Дээрэс нь орцны хонголт байх дулааны шугам дулаан алдснаас болж цан зохиж орц бүхэлдээ болон хаалга барьцалтан хөлдөж онгохоо байгаад удаж байгаа гинэ. Тэр ч байтугай оршин суугчид орцныхоо хаалгыг онгоолгож чадах гадаа цаг гарын зогсож байж орсон тохиолдолч их байгааг хэлж байна. 69-р байрны 2-р орц голын орцонд одоо энэ цан хөнгөрөг болоод 3-р жилдээ явж байна. Энэ үнийг одоо орон сууцны газар хилдэг. Энэ юунаас болоод байна вэ гэхээр зэрэг энэ доор нь одоо нэг үүзэл орон сууцны үүзэл байдаг. Энэ үүзэл бол маш их уур утаа гардаг учраас энэ цан хөнгөрөг энэ дотор цан зогсож байгаа. Энэ дээр орон сууцны газар хилдэг бол учир нь одоо тодорхой арга хэмжээ авалгүй өнөөдрийг хүрч байна. Одоогоос 5 хоногийн өмнө энэ доторх байсан одоо тэр уур хүмүүс баг хоорондоо төөрхөр болсон ууртай юмнуудын одоо нөхнүүдийн энэ гаднаас орж байгаа таран шинийхэн нөхөйг бол шөөх одоо өөрөө мөнгөө төлж ич
энэ орон сууцны сэлэсэр уусуудаар бөглүүлсэн. Орон сууцны контортын тухай оршин суугчид удаа дараалан хэлсэн ч байдал хэвээр байсаар байгаа хэлсэн. Дулаанаа шийдтэл мөнгөө төлөхгүй байх саналыг иргэд гаргажээ. Харин холбогд халбнаас үүнийг он удсан хоолой засвар арчилгаа хийсэн ч бүрэн шинжлэх шаардлагатай болсон гэдгийг хэлж байна. Тул энэ байр анх одоо 70 эд онд баригдсан байрлах шүү дээ. Тэрнээс шуумсулж юм гэл ашиглагдаж явж байгаа. Тэгэл ганц нэг өнөөдрийн үед бол одоо энэ гадаа бол нэг шугам харсан байна. Тэр нэг таньшаагаараа дамжаал тэр орцлого жоох уур зөгч байгаа. Тэг өнөөдөр бол энэ шугамыг бол янзлах гэдэг одоо ажиллаж байна. Шугам тэгэхээр байр баригдсанаас шахаад засвар үлч хийдэг үүсэн шугам гэсэн үг үү тий? Яг хөө тэгэл зарим хэсгэрээ солигдоод зарим нь бол солигдож юм жив л байна. Байн яг энэ шугам нь бол солигдоогүй шугам. Хуучирсан шугам сүлжээ, хуучирсан байр гэж асуудлыг тодотгож байгаа ч эцсийн дүндээ байр халаалт тогны мөнгө өгч байгаа иргэд оршин суугчдал хохирогч болон үлдэж байна. За гарвал орж болдоггүй орцны гадаа хүлээж өвлийн жавар тачигнаж байхад хүйтэн гэртээ суухыг тэд хүсэхгүй байна. Үргэлжлүүлэн өдөр тутмын сонин хэвлэлээс ишлэн хүргэдэг Фокус пресс булнгаа хүргэж байна. Зооны мэдээ сонин. Гар тоолсог хар машины ног илрүүлэх үү? Ардчилсан нам Монгол ардын намын амин сүнс хар машинд байдаг гэж улсын хурлын экс гишүүдийн нэг Шинбаяр саяхан хэлв. Хариуд нь хар машин хамгийн итгэлтэй гэсэн мэдээлэлд хөвөрч буй. Үнэн дээр саналын хуудсыг нэг удаач болов гараар тоолуулах зориг нэр бүхий намуудад байгаагүй. Ийм санал санаачлаг гарахад хар машинаар л сонгуулнаа гэд тас гүрээчдэг. Эцэстээ засаг төрд 2012 оны улсын хурлын 2013 оны ерөнхийлөгчийн сонгуул хар машинаар явагдсан. Хариу нь ардчилсан нам олуулаа болж ардчилсан ерөнхийлөгч гарсан. Хар машин Америкийн нэгдсэн улсын бүтээгдэхүүн. Ардчилсан намын импорт байсан. Тохиргоог нь ч ардчилсан намынх нь л хийж байв. Яаж тохируулна вэ? Түүгээр явах нь техникийн зарчим. Тэгвэл тухайн үед тохиргоо зөв үү, алдаа гарвал яах вэ гэдэгт хинч хариулаагүй. Одоо ч олон нийтийн өмнө гарч ирээд нэгд нэгэнгүй тайлбарлах мэрэгжилтэн алдаа дутагдлыг нь хэлчих зоригтон алга. Олсны эргэлзээг хинч тайлсангүй манам бүтц үүсдэг. Тэгэхээр сүнс шүтэн нь санал тоолох хар машин гэхдээ эргэлзэмгүй. Тухайлбал 2012 оны сонгуулийн өмнө улс төрийн нам төрийн бус байгууллагын төлөөлөл хамтран хар машиныг шалган тестлэхэд хэд хэдэн ноцтой үзүүлэлтээр өвдөг шороодж байна. Шалгалтынхан 3 нэр дэвшигчийн нэрийг гурвуулангын дугуулсан хүчингүй нэг санал хууц оруулахад 3 эрсээр бүртгэж 3 санал гэж уншсан. Түүнчлэн цоолсон, нугалсан, балалсан хууц оруулахад хүчинтэйд тооцсон зэрэг олон зөрчил гарсан. Энэ бүхнийг баримтаар гаргаж тавьсан ч сонгуулийн ерөнхий хороо анхаараагүй. Ер нь хинч тоогоогүй. Сонгууль болдгоороо болж хар машин тоолдгоороо тоолсон. 2013 оны ерөнхийлөгчийн сонгуулиар дахиад л асуудал гарсан. Сонгуулийн өмнө хар машиныг тестлэхэд Монгол ардын намаас нэр дэвшсэн Бат Эрдэнийн нэрийн санал өгөх хэсгийг бутаж, ардчилсан намаас нэр дэвшигч Элбэг Доржийн нэрийн санал өгөх хэсгийг цоолсон хуудсыг оруулахад нэг бол Бат Эрдэнд санал уншиж, эсвэл Элбэг Доржид санал нэмэх зэргээр бас л алдаа зааж байв. Мөн хар машины програм Америкийн нэгдсэн улсын өмч бөгөөд манайх зөвхөн лицензийг нь ашигладаг. Манай улс гадны байгууллагаар сонгуулийн үйл ажиллагаагаа хийлгэж байгаа. Германд хориотой, Японд хэрэглэнээс хасагдсан, Америкийн нэгдсэн улсад сонгууль бүдлэн тулах гол зэвсэг. Монголд Америкийн нэгдсэн улсад тооч үйлдэлт санал тоолох автомат машиныг төлхөө ашигладаг. Тэгвэл Япон улсад иймэрхүү төрлийн машиныг ашигладаггүй. Германы дээд шүүх сонгуулиар санал тоолох автомат машин ашиглахыг хориглосон шийдвэр гаргасан байдаг. 2004 оны байдлаар AT машин үйлдвэрлэгч Daibolt компани хамгийн их хувийг эзэлсэн болоо. Хардвер нь дэвшилтэт технологи ашигласан талбаг, цаасан мөнгө тоолох хуурамч мөнгө тэмдэг шалгах үйлдэл, банкны дэвтэр хуудас эргүүлэх үйлдэл байхгүй. ATM-с илүү хялбар үйлдэлтэй. Урд өмнөх технологи тэр чигээрээ. Софтвер нь ердөө 50,000 шатлалт ердийн ATM-д ашиглаж буй технологи гэж. Ингээд 2004 оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр зөвхөн Охайо мужид л гэхэд Young Town хэсгийн санал тоолох машины тоолохоор 2,500,000 санал дутуу тоологдсон. Ганна хэсэгт 3,893 санал андуурагдж, Бууши нэр дээр давхар тоологдсон. Сяхага хэсэгт 93,136 санал илүү тоологдсон.
Дайбл компани санал тоолох машины програмд үйлдвэрлэлийн гэмтэл илэрч засварлахгүй тэр чигээр нь ашигласан байх магадлал өндөр. Санал тоолох машинаар кэрийг сонгоход бүүшийг сонгосон байна гэсэн алдаа засаан зэрэг зөрчил илэрчээ. Өнөөдөр сонин соёлын авиац үтгэлтэн мэрэгэн. Миний хувьд уцаар ярина гэдэг үн цэнтэй олддог боломж. Миний мэдих энх баяр их спортлог, алей хошин яран дуртай. Инээд муутай тусч хүн. 23 дугаар сургууль зэрэгэлдээ ангид байгаад Оросод 5 жил хамт сурч, хэсэг нэг өрөөнд сууж, Монголын зохиолчдын эвлэлд бас хамт ажилласан гэхээр 15 жил бараа бараага харалцаж явжээ. Маамгуан хоёр хар буурын туурийг их сайн орчуулсан. Спорт мэддэг болооч тэрүү буурын ноцолдооныг боривноос нь хазаж байгаа дүрслэлийг Орос руу их сайхан илэрхийлсэн. Хамт сурч байсан Дашбалбар энх хоёр хоёул төрийн өндөрлөгт гарсан. Тэдний тухай миний төсөөлөл болон олон нийтийн ой тоонд бий болгосон дүр төрхөөр хоорондоо их зүрх юм. Дашбалбарыг нэг хэсэг фашист гэсэн. Миний мэдхийн тэрбээр их зөөлөн өр нэмхэн хүн. Хүмүүс ямар нэг сэтгэлдэл төрүүлсэн нь тэр хэвээрээ тогтчихдаг юм уу да? Хожим бид өөр өөрийн замаар явцгаасан. Энх баяртай хаяа албан ёсны уулзалтын үеэр таарч минт мэдэлцдэг. Тэгэхээр тэр хүнийг хэрхэн өөрчлөгдсөнийг мэдэхгүй. Өдрийн сонин, улсын хурлын гишүүн Саран Гэрэл. Сонин бол хааж хүрдэг дуртай цаг хугацаа орон зайд уншиж болдог мэдээллийн анхдагч хэрэгсэл. Хамгийн сүүлд Эрдэнэ гэдэг хүн өөрийгөө ил задгай шатаалаа. Тэнд байсан эмэгтэй сэтгүүлчдийн зүрх зүсэм дуу хин хүнийг сэртхийлгсэн байх. Хэвлэлийнхэн маань ийм л аюултай нөхцөлд ажилтгийн нэг л жишээ тэрэлдэ. Би эмэгтэй хүн, эх хурлын гишүүнийхээ хувьд маргааш нь гэмтлийн эмнэлэгт эргэж очисон юм. Эмчтэй нуулцахад Эрдэнэ гуайг өөрийгөө шатаах үед хажууд нь байсан хүмүүс хурдан арга хэмжээ авсан байлаа. Хугацаа алдсан бол энэ хүний амь насанд аюул учрах байсан гэж хэлсэн. TV9 NBC телевизийн зурглаачд галыг унтрааж, сэтгүүлчд цагдаа гал түргэн тусламж дуудаж шуурхай ажилласан байлаа. Хэвлэлийнхэн маань иргэний болон мэрэгжлийн үүргээ нэр төвтэй биелүүлсэн. Би их бахархаж байгаа. Ой, хад жимсний шүүс. Талархлын баяр хөнгөлж иж байна. 14 хоног